Бидний нийслэл Улаанбаатар хот маань өдрөөс өдөр ирэх тусам өнгөжин жавхаатсаар байна. Бид өнөөдөр та бүхэндээ монголчуудын хамгийн өргөн хэрэгцээний бараа бүтээгдэхүүнүүдийг дээд зэргийн чанартайгаар хамгийн хямдаар худалдаалж байгаа Нарантуул захын Баялаг ундраа худалдааны төвийг танилцуулахаар бэлтгэлээ. Ингээд хамтдаа шинээр байгуулагдсан Баялаг ундраа худалдааны төвөөр ороод гарцгаая. Баялаг ундраа худалдааны төвийн барилгыг тойрсон гурил мах ногоог бөөнөөр нь худалдан борлуулах зориулт бүхий павильонууд үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд та эндээс үндэсний үйлдвэрийн болон импортын хүнсний бүтээгдэхүүнүүдийг агуулахынх нь үнээр нь авах боломжтой юм аа. За, харин одоо би зойрын давхарт орж ирээд байна. За, энэ зойрын давхрын хувьд гэх юм бол 100% галын системд холбогдсон. За, камержуулснаас гадна за та бүхэн маань өөрийнхөө хүссэн хэмжээгээрээ том жижиг эдгээр агуулахнаас бас сонголтоо хийгээд худалдан авах боломжтой юм байна. Эрхэм хэрэглэгч худалдан авагч та өнөөдөр худалдааны төвийг зорин ирэхдээ яг ямар бараа бүтээгдэхүүн авахар ирсэн бэ? Тэр барааны тухай мэдээлэл болон хэдэн давхарт худалдаалагдаж байгаа мэдээллийг та энэхүү самбараас мэдэх боломжтой. Тус төв нь чанартай, өнгө үзэмж сайтай лангуу павильон хөргөгч хөлдөөгчөөр бүрэн хангагдсан бөгөөд нэгдүгээр давхартаа чанар эрүүл аюулгүй байдлыг хангасан бүх төрлийн хүнсний бүтээгдэхүүн буюу мах махан бүтээгдэхүүн, өндөг хиам, сүү цагаан идээ, нарийн боов, бялуу, гурил будаа, элсэн чихэр зэргийг нэгэн доор бөөний үнээр худалдаалдаг бөгөөд Баялаг ундраа худалдааны төвийн зүгээс хүнсний бүтээгдэхүүний хадгалалтын горимыг чанд баримтлан ажилладаг байна. Энд бүрэн тоноглогдсон эрүүл ахуйн мэргэжлийн хоёр лабораторид мэргэшсэн мэргэжилтнүүд ажиллаж бүтээгдэхүүний дээжийг өдөрт нь авч шинжилж чанарын баталгааг олгодог байна. Баялаг ундраа худалдааны төвийн хувьд олон улсын чанарын стандартад нийцсэн за бүхий л үйлчилгээг хэрэглэгчдэд үзүүлж байна. За, энэхүү худалдааны төв маань дөрвөн хаалгатай бөгөөд 8 лифттэй хэрэглэгчдэд үйлчлэх урсдаг шатаар хүссэн давхартаа гаран өөрчлүүлэх боломжтой юм. Хоёрдугаар давхарт ном бичих хэрэг, хөнжил гудас, нярай хүүхдийн болон жирэмсэн эхчүүдийн хувцас хэрэглэлүүд, Солонгос, Америк, Англи бараа болон төрөл бүрийн ахуйн өргөн хэрэглээний барааны тасгууд. Гуравдугаар давхартаа үндэсний үйлдвэрлэгчдийн ноос ноолууран болон сүлжмэл бүтээгдэхүүнүүд, хувцас захиалга засвар, аяны хэрэгслүүд, савхин хувцас, гутал, эмийн худалдаа, эмнэлэг, үсчин гоо сайхан, маникюрын цогц үйлчилгээ үзүүлэх цэгүүд байрлаж байна. Эрхэм бизнесмен та өөрийн ашиг орлогоо нэмэгдүүлэхийг хүсэж байвал олон улсын стандартын дагуу шинээр баригдсан худалдан авагчдаа аль хэдийнэ өөртөө татаж чадсан Баялаг ундраа худалдааны төвөөс хүссэн талбайгаа хүссэн хэмжээгээрээ худалдан авах боломжтой юм. Харин дөрөвдүгээр давхарт нь гэр ахуйн бараа бүтээгдэхүүнүүд, хөшиг тюль, болор шилэн эдлэл, гар утас, фото аппарат, бүх төрлийн цахилгаан хэрэгсэл, бэлэг дурсгал, сувенир, хөгжмийн зэмсгүүд, өсгөгч диффюзер гээд таны сонирхсон бүхий л зүйл манай худалдааны төвд хамгийн доод үнээрээ худалдаалагдан борлуулагдаж байна. Энэ давхарт олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн ноу хау бүхий сүлжээ ресторанууд худалдааны төвөөр үйлчлүүлэгчдэд түргэн шуурхай амт чанартай хоол зуушаар үйлчилж шинэ орчин, шинэ мэдрэмж, шинэ амтыг танд мэдрүүлэхээр зорин ажиллаж байна. Мөн хэрэглэгч болон худалдан авагч бизнесмэнүүдэд зориулан тус бүр нь 1.6 тонн жинтэй хоёр ачааны лифтийг нэгэн зэрэг ажиллуулж байна. Баялаг ундраа худалдааны төв нь болзошгүй эрсдэлээс үйлчлүүлэгчид болон түрээслэгчдийн амь нас, эд хөрөнгийг урьдчилан хамгаалах асуудалд анхаарлаа гойд хандуулж, худалдааны төвийнхөө барилга байгууламжийг бүхэлд нь хамгийн орчин үеийн хяналтын камерын дэвшилтэт технологиор бүрэн тоноглож 24 цагийн харуул хамгаалалттайгаар ажиллаж байна. Ийнхүү нийгмийн сайн сайхны төлөө хариуцлагатай ажиллаж 1000 гаруй ажлын байрыг шинээр бий болгож эрхэм хэрэглэгчид та бүхэндээ, монголчууд та бүхэндээ хамгийн хямд хэрнээ хамгийн чанартай үйлчилгээг нэвтрүүлж тавлаг тухтай орчинд хэрэглэгчдэд бэлэг барьж байгаа Баялаг ундраа худалдааны төвийг танилцууллаа. Хэрвээ та бизнесийн ашиг орлогоо нэмэгдүүлэхийг хүсэж байгаа бол манай Баялаг ундраа худалдааны төвийнхэнд хандаарай. Бидний үүд хаалга та бүхний өмнө үргэлж нээлттэй байх болно.